сабья энд байна одоо ТВ хэмжээ хэзээр яр нүрний хөврөл илэрхий ямар сөхө толгой байна уу байдал чин тэмэтэрхий алдах шага давра тага гинэ доош унах ви татур татур их гүйлээ гадны чамаа үзэл биш алдахгүй амалдахгүй байх чи хин нэрийн жишээ цэмнас амдэрлээ доош сухнаад сайхан биш гаргалга үргэлж байдаг чиглээ өөрчлөө биш амдэрл бол айл алхам дутм шиний сурдаг арчаагүй байдласаа болж гэрээ савдаг болж өвөрдөг хараг шан биш ураг шан болж үгүй цолох шан тариа даваад гарна битгий намаа буруш эдгээ хийх ёстой зүйл мэнэн гэн хийнийх үх юм болох шин зууны эхлэл нь хэлэх юм хүмүүс надад тэлдэг гин хийнийж бодол санаад орж байгаагүй гэдэг юм цочр билэг сонин хэлэг тамшаа алан навч чин цогж барах шалгаж үдэн сэтгэлийн талтай ах чин цон үхтэ цон хүнтэ миний орчин чиний их шиг цөмөсрэх завгүй ажил нь цөмийн голтон байгаа мшиг бид ажиллан дүнэн нутахгүй гарна дүнэлт хэлээ суухад миний лайт дээр минь мандан ихний мэдл миний сэтгэл үгүйсгээ би саараа чин болохгүй бол амарн бүгдийг нь таараа чин Монгол хүн байна уу? Би алуурч. Гэхдээ би эзээ ч өөрийнхөө гараар хүн алахгүй л дээ. Зарим бүр үүдэг юм уу яа гэж хэлсэрч. Тэм ч үүдэл бол гадаа авч ажил хийлдэг. Баран харагдахгүй алсын замда морди баг багаар дуулаад авна өөрийгөө бас нэг торти чинээр үлсэн содон өөр шин шинлэг сортиг ойлгохгүй арахгүй дохио шиг харагдан морти эмори энгийн даруй байхын дэндүү сайхан нэг болохын дахилгүй шийдвэл нэрэ дэндүү амар ер болсын асууж байхаа сонсож ойлгох хамаа хэн болохын гүнийг асууж байлаа сонсоод аваа тухта яг нь хэлэн сонсон туршин хаарн баазн тутуула фриш яхад аж үхтүүд хэлээ хаацн тулж ирээд нүдрүү ихтэл байцгүй хөнгө шингэ хаавн тунгийн өргөж гаргадаг зорн гадар савл хаа ер нь хаан баун хатарсан зүуд утгаар холоо бодоошн даарн огшин шүндийн хүртлээ нэлээд хугацаа өрн таарн болж өрөх ёстой үнэн байхлын нэг энэ жаман болгосо болохгүй хүртэл бид дэшээ тэмүүлнэ богдын амрыг алдаа даалгадуулдаг бүч юм бишээ бодол бодлын гүнийг нь ухсаарлуудыг хүрлээ бор зүрхээ дээш нэмээ цаашгаа улам дүүлнэ юу вэ гэж үйн бол хөнгөн 48 56 78 хүгийн лалруу дүгэн бай дандаа бэлэг өгөн чигээ бэлдэ хонгор майн дараа улзах хүртэл тогто томото бай бич Одоо яг одоо үйл. Үйлэж. Маа, тэстам. Энд чи тэр гацаахна. Урчгүй уцдаг юм шиг тэстам. Би тэр гацаахна биш шүү. Чи бол тэр гацаахна. Тэгвэл чи ч одоо үйл. Маа, тэстам.